Би ч нөгөө шөнийн ээлжинд явж байсан. Ажилтаа явж байсан. Нэг хэсгийн дээр ажилт хийх гээл орж ирсэн чи харин залгадгийг нэг танихгүй дугаар залгаад. 99 юу 96 та одоо 22 22 гэдэг артлан тийм байгаа. Тийм дугаар орж ирэн. Mobicom одоо Skype-ийн дугаараараа ийм лавлах дугаар хийдэг юм ухааны бодоод авч байгаа юм чи. Тэгсэн чи харин нөгөө Porter хоёроо холдуулаач гээд машин гаргасан юм болтой юм ярьч. Тэгээ би нөгөө өмнөх нөгөө чинь Porter хоёр дүүдээ өгсөн байсан юм чинь. Тэгээд нөгөө хоёрыг одоо миний номер номерыг тэрүүхээ оронд чил миний номер номерыг авч хайдгүй юм багт ухааны юм. Солиогүй багтаа гэж. Тэгээд аа нэг цэнхэр юм байна уу гэсэн чил. Үгүй ээ, цагаан Porter хоёрыг. Оо, тэгвэл над тийм цагаан Porter байхгүй гэдэг. Ямар сайдаа утсаа салгачих гээд байгаа юм биш үү би чинь. Тэгсэн чил та Porter хоёр мөрөөдлийн юу Монгол page мэдхүү гэдэг. Мөрөөдөл мөрөөдөл аа тий нэг мэднэ мэднэ гэж аваад хайчлаа.